Ивент зэтгэгч Таван Богд Групп. Хасна ухтаалцай. Чи Джейк сайн очлоо. Яа бодлоостэй. Яг тоодод очлоо. Шууд явтал шүдний дагэн. Саянагаа бол халуушаарсан талмаа зүгээр. Оцлос хой юм аа. Битиа. Ширхэг ширхгээр бодром хайлах цасан ширхгүй. Сэвшэн үлэх үлэн сэлдэн наму хандулахан. Сэтгэл гүртэл нэгэл хачин тавэн жаргалтай. Шинжэлийн цагаан шын дулахан амуглан. Сэтгэл хүртэл нэгэл хачин тавэн жаргалтай. Шинжэлийн цагаан шин дулахан амуглан. Өнгөнгөөр анилчах хотын гудамжаар. Өвлийн улирал гэрэлийн мөн саруулхан гэгээтэй. Уйтхар үргээг хосын минэг дүүрэн байсалтар. Учурлийн цагаан шин дүлгөхөн намухан. Уйтхар үргээг хосын минэг дүүрэн байсалтар. Учурлийн цагаан шин намуха. Ширхэг ширхгээр бодрон хайлах цасан ширхгүүд. Сэвшин үлэх өвлийн салхин намуха дулаах. Цагаан цасан ширхгүүд дээрээс дуслуу. Цантал цонхыг шүргэнхээ аачмаар бодорна. Алан өрсөн ногоохон гацуурхна. Чимээг ачаралхийн цагаан шүг аруухан жаргалтай. Алан үрсэн ногоохон гацуурхна. Чимээг ачаралхийн цагаан шүг аруухан жаргалтай. Дун цагаанаар агьялтана шинжилийн шүг. Дурсан цэзрэн дугтулаа нэгийг бодуулна. Духурийн аюулгүй хаачин сонсогдоо. Жаргалта дохурийн аюулгүй хаашил сонсогдоод. Шинжэлийн цагаан шүг дулахан жаргалта. Вау! So
My Voice Show UBS телевизээр ням гарагт 19:30 минутаас